За үзэгчдийнхээ амгалан айлтгая. Манай энэ удаагийн онцлог зочноор Улаанбаатар хотын захирагчийн ажлын албаны тогтчлт хог хаягдлын удирдлагын хэлтсийн ахлах мэргэжилтэн Аргун урагдаад байна. Ингээд өрн дулааны улирал эхэлж нийслэл хот маань өнгөө засаж эхэлж байгаатай холбоотойгоор одоо энэ өдрийнхөө ярилцлагыг эхлүүлье. Одоо ирэх хагасаа өдөр 4-р сарын 14-ний Бям гарагт бүх нийтийн их цэвэрлэгээ хийгдэхээр товлогдсон байгаа тийм ээ. Тэгэхээр энэ их цэвэрлэгээ маань урдынхаас онцлогтой нь яг цаг 30 минутын хугацаанд нийслэл хотын бүх албан байгууллага, аж ахуйн нэгжүүд одоо орчин тойрныхоо хог хаягдлыг цэвэрлэх хэрэгтэй байгаа. Энэ талаар дэлгэрүүлэн ярилвал. За тэгэхээр Улаанбаатар хотын ерөнхий менежерийн 2018 оны 01-р тушаалаар бол 2018 онд хийгдэх бүх нийтийн их цэвэрлэгээний хуваарьд батлагдсан байдаг. Тэгэхээр энэ оны бол одоо 2 дахь их цэвэрлэгээ буюу хаврын бүх нийтийн их цэвэрлэгээ. Одоо сар шинийн үеэр бид одоо тийм сар шинийн баярыг өгсөн бүх нийтийн их цэвэрлэгээ 2 дугаар сард хийгдсэн. Одоо бид энэ 4 дугаар сарын 14-ний Бям гарагт хаврын бүх нийтийн их цэвэрлэгээ буюу энэ их цэвэрлэгээний үндсэн урай зарчим бол их цэвэрлэгээний 90 минут гэсэн юм нэртэйгээр бид явуулж байгаа. Тэгэхээр энэ удаагийн цэвэрлэгээний гол онцлог зохион байгуулалтыг бас телевиз үзэгчдэд бас аж ахуйн нэгжүүд хэлхийг хүсэж байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэхлээр бид цэвэрлэгийг яг нэг цагт нийслэл даяар нэгэн зэрэгэл эхлэе гэж байгаа. Тэгээд бид энэ дээр нэг их одоо бүтэн өдөр зарцуулаад ийм байх шаардлагагүй. 90 минутын хугацаанд та байгууллага аж ахуйн нэгж иргэд маань орчныхоо 50 хүртэлх метр газар талбай өөрсдийнхөө эзэмшлийн хашаанд доторх хог хаягдлыг цэвэрлэж гэнэ. Хоёрдугаарт нь байгууллага аж ахуйн нэгж өөрсдийнхөө хашаа хайсыг өнгө үзэмжинсэн одоо тортог дарцсан бол тэрийг нь угаа цэвэрлэж гэнэ. Будаг нь хуурцсан бол будчих нь байна гэсэн үг. За тухайн байгууллагын маань хаягийн байгууламж нь унжсан, санжсан тийм тэднэр нь өнгө зүсгүй болсон бол та өнгөцсний сэргээх нь байна. За тэгээ өшөө болцоотой бол энэ нийслэлийн иргэдийн төлөөр батлагдсан энэ хаягийн байгууламж тавигдах шаардлага журмын дагуу бас хаягаа өөрчлөх, шинжлэх ийм чиглэл дээр ажилламаар байна. За дээрэс нь таны орчны 50 хүртэлх метр тал нийт эзэмшлийн талбайд байгаа хогийн сав, сандал, хайс тийм ногоон байгууламжийн хайс ашиглагууд бас өнгө үзэмжийн алдсан бол та тэрийг угаагаад өнгийн сэргийх гэх мэтчлэн ийм байдлаар аж ахуйн нэгжүүд нь оролцсон. За тэгээд цэвэрлэгээ хийсний дараагаар орчныхоо талд одоо хатуу уучлалттай талбайг та чийгшүүлж яач. Ингээд нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа энэ байгууллага аж ахуйн нэгжүүд маань энэ чиглэлээр үйл ажиллагаа нэг 90 минутын хугацаанд л та нэг үйл ажиллагаагаа боломжоор төр зогсоогоод тий нийт ажилтан албан хаагчтай энд одоо хамруулад ингээд бид зэрэг хөдөлж бид эргээд 12 цаг 30 минутаас эхлээд үйл ажиллагаагаа хэвийн үргэлжлүүлнэ. Танаа байгууллагаар үйлчлүүлэх иргэд сэтгэл үүрэг тий танаа байгууллагад орж ирэх ашиг орлогоор илүү өндөр байх. Хайлын өнгө үүднээсээ гэдэг шүү дээ. Ингэх боломжинд бүрднэ гэж бас хараад байгаа. Аа за энэ их цэвэрлэгээний үеэр ер нь өөр төлөвлөсөн хийгдэж байгаа ямар ажил вэ? За тэгэхээр энэ бүх нийтийн цэвэрлэгээтэй холбоотойгоор манайхаас бас нэлээдгүй арга хэмжээний зохион байгуулагдана. Энэ удаагийн цэвэрлэгээ бид хог хаягдлаа цэвэрлэх нь хог хаягдл цэвэрлэнэ гэдэг дээр манай нийслэлийн 80 гаруй харьяа газар агентлагууд байж байгаа. 80 гаруй харьяа газар агентлагийн 1000 гаруй төрлийн албан хаагч нар туул голын ирэг дагуу, дунд голын ирэг дагуу хог хаягдлыг цэвэрлэнэ. Дунд гол, туул голдоо туул голын хойд эргээр цэвэрлэнэ. Бид сая одоо сайн дурын байгууллагуудтай хамтар туул голын уртлын эргээр хог хаягдлыг сая өнгөрсөн хугацаанд цэвэрлэжлээ. Одоо бол туул голын хойд эргээр бас хог хаягдл нэлээ байна. Тийм учраас энэ ажилчид энэ бол энэ их цэвэрлэгээний өдөр энэ цаг мөчид хийгднэ гэж байгаа тийм. За дээрэс нь бид энэ төмөр замын удирдах газарт тийм Улаанбаатар төмөр замтай бас хамтраад төмөр замын хамгаалтын зурвастай хог хаягдлыг бас цэвэрлүүлэхээр ярилцж байна. За энэ байгууллага манаас одоо хүн хүч юм зохион байгуулалтаа хийхээр бидэнд одоо мэдэгдэхээр хүлээгдэж байна. За түүнээс гадна одоо хийгдэх ажлууд юу гэхээр төв талбай дээр бол үндсэн их цэвэрлэгээний нээлт болно. За энэ нээлтийн үйл ажиллагаан дээр хог хаягдлыг дахин боловсруулдаг одоо идэвхтэй үйл ажиллагаа болж байгаа 16 үйлдвэр одоо Улаанбаатарт байна. Энэ үйлдвэрүүд маань хог хаягдлаар хийж байгаа бүтээлүүдээ танилцуулна, өөрсдийнхөө үйлдвэрийг сурталчлах ийм ажлууд явагдана. Дээрээс нь ерөнхий боловсролын сургуулийн энэ эко клубын хүүхдүүд байгаа. Энэ хүүхдүүд маань өөрсдийнхөө одоо хог хаягдлаар хийсэн бүтээлүүдийг бас иргэдэд сурталчлах, таниулах, тэг хог хаягдлыг бас дахин ашиглаж юм болох болцоотой байна гэдэг бас харуулах ийм үйл ажиллагаанууд болно. Тэгэхэд их цэвэрлэгийн маань дэмжиж бас энэ клубүүд байж байгаа. Автоспортын, мотоспортын, бусад одоо энэ автомашины клубүүд байж байгаа. Энэ клубүүд маань биднийг дэмжиж бас Сүхбаатарын талбай дээр биднэрт
дээр хүрэлцэн ирнэ. За эндээс тараад төвийн 6 дүүргүүдээр тодорхой маршрутын дагуу аж ахуй нэгж байгууллагуудыг уриалгах юм парад цуваануудыг гэх юм явуулна. Тэгэхээр дүүргүүд дээр бас энэ хог хаягдлын нэгдсэн үйл ажиллагааг дэмжсэн одоо нээлт ажиллагаа болох юм байна. Тэгэлгүй яах бас нэг дүүргүүд маань бас яг энэ зэг нэгэн зэрэг яг явагдав. Энд төв нээлт болж байгаа бол дүүрэг болгон дээр бас тусгайлан нээлтүүд 10 цаг 30 минутад нээлтүүд яваад яг 11 цаг төв шуудангийн одоо энэ цагны хонх дуурна. Энэ хонх дуурахад байгууллага аж ахуйн нэгж иргэдэн маань энд бас нээлтэнд оролцсон хүмүүс маань хувааралтай газар руугаа яваад цэвэрлэгээ үйлчлэгэндээ оролцох энэ ажлууд эхэлнэ гэсэн үг. Монголын хог хаягдлыг дахин боловсруулах үндэсний холбоо гэдэг байгууллага байна шүү дээ. Энэ байгууллага яаж оролцож байна? Тэгэхээр одоо манай бас яг гол зохион байгуулагч байгууллагын нэг. Тэгэхээр энэ байгууллага маань хотын нутаг дэвсгэрт одоо төвийн 6 дүүрэг дээр бид 10 байршлыг сонгож байгаа. Нэг одоо гол байршлын төв талбай дээр за өвшөө нэрх чөлөөний талбай, Драгон, Вагзаал тий 120 мянгад гэх мэт ийм 10 байршиг нарантуул зах байж байгаа. Энэ байршлууд дээр хоёр дахь түүхийд буюу одоо бидний мэдэх ундааны сав, шил, хуунцэр тий эдгээрийг худалдаж авах юм урамшуулт худалдаа авалтыг 90 минутын хугацаанд л хийнэ. Энэ бол одоо өөрийн үндсэн зах зээлийн үнээс нь ари өндөр үнээр авах юм юмнууд явагдана. Давхар дээрээс нь энэ дээр бид одоо энэ хувцар савыг ер нь авч байгаа юу? Манайхаар бас нэг урд төршид хувцар савны одоо үйлдвэр ажиллагаа болсон гэдэг үүднээс одоо хувцар сав авах болсон гэсэн мэдээлэл бас орж исэн л да. Тэгэхээр манай дахин боловсруулах үйлдвэрүүд бол энэ юунаас урд төршид одоо хаацсантай холбоотойгоор өөрсдөө дотооддоо боловсруулах технологи тоног төхөөрөмжүүдийг судлаад ажиллаж байгаа. Тэгэхээр бол түүхийдүүдийн худалдаа авалт бол үйлдвэрүүд бол тасралтгүй авах энэ чиглэлээр бариад явж байгаа гэсэн үг. За тэгэхээр хог хаягдал гэхээр одоо дэлхийн хүчингүй орнуудад хог хаягдлаа ангилж ялгаж одоо хайдаг болсон шүү дээ. Хог хаягдлыг дахин боловсруулах одоо амар хэлбэрлэх үүднээс манайд энэ ажил одоо энэ хогны талаарх иргэдийн мэдлэг мэдээлэл энэ тал дээр ер нь ямар шатндаа явж байна. За ер нь бид энэ Улаанбаатарын захирчийн ажлын алба бол 2010 оноос эхлээд ерөнхийдөө энэ талын чиг хандлагыг бий болгох бас тодорхой бодлого зорилтуудыг тавиад ажиллаж исэн. Гэхдээ эндээс нөлөөлөх хүчин зүйл нэг иргэдийн ухамсар, иргэдийн хандлага, хэрэглээ, эдийн засгийн нөхцөл байдлаас хамаарат хэрэгжихгүй бас үдэг хүрсэн байна тийм. Хогийн савнуудаа төрөлжүүлж бий болохоос эхсүүлээд асуудлууд нэлээд байсан. Тэгээ одоо ер нь бол бид бол цаг нь ирсэн гэж бол харж байгаа. Тэгээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар 2017 оны 11 сард 2017-оос 2020 онд Улаанбаатар хотын хог хаягдлын менежментийг сайжруулах дунд хугацааны одоо бодлогын баримтчгийг бид батлуулсан. Тэгэхээр энэний одоо нэг хамгийн том одоо гол зорилт бол хог хаягдлыг бид их усүр дээр ангилдаг болгоё гэсэн нэг зорилт оруулсан байна. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд цаа өнгөрсөн 17 оны 4-р улиралд бид бас хаанвал дүүргийн 1 2 3 дугаар хороонд нэг 7 сөөх сонгож аваад туршилтын ажлыг бас хийж үзлээ тий. Янз бүрийн хогийн савуудыг байршуулж үзээд иргэд үнэхээр тэр хогийн савд хийж болох юм уу? Тийм хогоо тэгж ангилж хийвшиг нь хувилбар нь болж гин үү гэдэг дээр бас үзлээ. Зарим тохиолдолд биднээс алдаатай зүйлүүд нэлээд гарсан, зарим нь амжилттай зүйлүүд байна. Гэхдээ энэний цаана хамгийн гол хөшөөрөг иргэд энэ дээр бас идэвхтэй баймаар байна. Анхнаасаа тогоо аягтай ангилж савлж байгаа тийм. Ерөнхийдөө энд нэг юм жижиг одоо юм бол иргэдийн хандлага ухамсартай л холбоотой юм байна. Нэг хөвшүүлэх бол бас нэг хугацаа шаардлагатай. Бас их маш хугацаа. Ер нь хөгжилтэй орнуудад энэ их урт хугацаанд хамаарсан байна. Японд бол өөрсдөө 50 жилийн хугацаанд бид энэ одоо дадалд хөвшихээр одоо бас хугацаа зарсан байдаг. Одоо ч гэсэн энэ талын сургалт сурталчилгаа явсаар байгаа гэдэг ийм нэг бас барууны орнууд, Европын орнууд ч мөн адил бас энэ 30-аас 50 жилийн хугацаанд энэ бол одоо богино хугацаанд хийчих юм ажил биш ээ. Тийм болохоор энийг бол одоо ингээ эхлүүлээд багаагаар ингээ байнгын сурталчилж нийгэмд нөлөөлөх ажлууд дээр анхаарал тавьж ажиллах гэсэн ийм зөвлөмж чиглэлүүдийг бас өгдөг. Тэгэхээр одоо өрн дулаан боллоо. Цэцэг ногоо ургаж эхлэн. Тэгэхээр ногоон байгууламжийн тал дээр одоо нэг үе бодвол бас нийслэл хот маань өнгөө засаад энэ том моднуудыг суулгасан. Энэ нь одоо ургалт бол маш сайн хувьтай 99% явж байгаа гэж сонссон. Тэгэхээр энэний одоо услахааны ажлыг бас шийдэх гэж бас их цаг хүч хөрөнгө оруулах байна. Тэгэхээр яг Улаанбаатар хотын зэрэгчийн ажлын албаас энэ ногоон байгууламжийн чиглэлээс нэлээд дэвшилтийг харж байна. Гол нь энэ арчлалтыг ихийг технологийн дагуу ногоон байгууламжийг арчлах нь их зүйтэй байна гэдэг дээр энэ бодлогыг барьж ажиллаж байна. За тэгээд энэ том оврын моднууд тарих дээр бас нэлээд гол төлөв бодлогоо барьлаа. Тэгээд том оврын мод тарьсан дээр энийг хэрхэн яаж ургуулах вэ? Энийг зүгээр нэг услаад хайчих, энийг тариад орхичихно гэдгээс илүүтэйгээр энийг яг системтэйгээр тодорхой хугацаанд усалдаг, арчилдаг, тийм шилмүс модын угааж арчилдаг энэ ажлууд дээрээс
технологийн дагуу хийгдэж чадах юм бол бид модыг ургуулчих болцоотой юм байна гэдгийг бас өнгөрсөн хугацаанд харууллаа. Тэгэхээр энэ жилийн одоо энэ моднуудыг арчилтын ажлууд сая 4-р сарын 4000-аад мод тарьсан юм лээ. Тийм 4081 модыг бас тарьсан. Маш энэ жил бас нэмэгдүүлж тарих ийм ажлууд зохион байгуулагдав. Тэгэхээр одоогоор бид сая 4-р сараас эхлээд энэ моднуудынхаа усалгааны ажлуудыг эхэллээ. Одоо цас хайлтсан бороо орохоос өмнөх энэ завсрын одоо энэ хаврын хураашлын үед бол модныхоо чийгшлийг нөхөх зорилгоор том моднуудаа бүгд нь услах ажлууд. Дээрээс нь шилмүүснүүд маань өвлийн хугацаанд тортог тоос шараад ардсан байна. Үүнийг одоо буулгах угаалгах зорилгоороос шүршиж угаах энэ ажлууд одоо эхэлсэн. Дээрээс нь хотын гудамж талбайд байгаа ногоон байгууламжийн арчилдаг ажлуудыг мэргэжлийн байгууллагуудаа хуваарлаад манай нийслэлийн харьяа хот тогтчлын газар гэдэг ингээд хотын төв гудамжуудаа цэник услага гэдэг нь юу хэлээд байна? Цэник услага гэдэг маань одоо нөгөө цас айлчсан. Одоо хөрс өөрөө хураашчихсан. Бороо одоогоор шууд ороогүй гэхэлтэй бороо орох хүртэл энэ хугацаанд одоо хөрс маш их хуурай байгаа учраас одоо түүнийг тэжээгдлийн залгуулад явах энэ услаанууд явж байгаа. Хавар намрын уйлраад ерөөсөө л нохоо тэр модныхон суурь үндсийг чигээр таслахгүй байх гэсэн. Тэгээд бас шохоо ажил бас хийгдэх үү? Одоо хортон шавьчнаас тийм хаврын уйлрал бас яг одоо түүнтэй зэрэгцээд хортон шавьднаас устдаад нөгөө шохоод лагшингаар шохоод байх. Дээрээс нь моднуудын хэлбэржүүлэлтүүд тийм уляс модны хэлбэржүүлэлтүүд бас давхар явж байгаа гэсэн. Тэгэд бас энэ сайхан юм ногоон гэрлэр гэрэлтүүлж өгсөн бас хөнгө үзэмжинд нэмэртэй байна л да. Сүрлэг сайхан. Тэгээд энэ жижиг мод тарьснаас энэ том мод тарих нь бас их давуу тал байгаа байх л та. Одоо насжилтаас ихсүүлээ тийм ээ. Тэгэхээр энэ моднууд ч одоо миний дуулснаар нэг хэдэн зуун жилийн настай байдаг баха. Тийм. Мод мэдээж өөрөө их олон жилийн настай. Тэгээд ер нь олон улсын туршлага, олон улс тавьдаг шаардлагууд бол ер нь 2-3 м өндөртэй модноос тэрнээс дээш байлгах гэсэн ерөнхийдөө чиглэл хандлагууд байгаа. Тэгээд энэ моднууд нь бол нэг 4-5 м өндөр байна тийм. Одоо 4-5 м, 6 м өндөртэй моднууд тарьж. Тэг өөрөө энэ өөрөө мод том мод авчир тарьсан ургалт нь одоо амьдрах чадвар сайтай гэсэн. Тэрнээс зулцсан мод авчираад явсууд тэр нь өөрөө одоо яг энэ хөл хөдөлгөөнтэй, суурьшмал ийм одоо ачаалттай хотын суурьшил дотор ургахад бас их хүндрэл ачаал авдаг учраас энэ өөрөө өндөр том мод тарих нь айгүй бас ач холбогдолтой байна. Бид бас өнгөрсөн удаа танай албаны даргатай ярилцчихлээ л да. Тэгээд хотын тохичлолтод нөлөөтэй олон л сайхан ажлууд хийгдэж байна. Энд бол гол нь бас одоо иргэд оршин суугчдын маань бас оролцоо бас их чухал шүү дээ. Өөрсдөө хогоо гудамжинд хамаагүй хаяхгүй байх ч юм уу одоо гэр хорооллын өрхүүд маань тэр бохироо хамаагүй гудамжинд асахгүй байхаас өсвөл бас иргэдийн маань санаачлага хүчин зүтгэл бас их нэмэртэй байна л да. Одоо үүнд бас хэлэхэд энэ их цэвэрлэгээнд одоо нийт албан байгууллага ард иргэд маань ер нь өргөнөөр оролцох нь зүйтэй юм л да. Та бүхэн одоо зар сурталчилгаагаа мэдээж тодорхой хэмжээгээр түгээж л байгаа тийм ээ. Тэгэхээр одоо мэдээж яг энэ их цэвэрлэгээ, энэ хотын хаврын, энэ хураашлын үед эхэлсэн энд ажлууд дээр бол иргэд оролцоогд бол хамгийн чухал. Тэр дундаа энэ одоо ямар нэг байдлаар хог хаяглаа хайдаг, мод бутсөөгийг устгадаг гэмтэж байгаа энэ дэр иргэндээ хяналт тавьдаг энэ тогтолцоог одоо манайд нэвтрүүлэх хэрэгтэй. Манай иргэд өөртөө нэг талаас нь иргэнийх үргийг биелүүлэхгүй л зөрчлийн хажуугаар дугаан өнгөрөхгүй уг нь байх хэрэгтэй. Гэтэл дугаан өнгөрөө за энэ надад ямар хамаатай. Айгуул дуурчвал болохоо байлчин ч гэдэг юм. Ямар нэг байдлаар юм хуваа хичээс үзэл баримтлууд бас манай нийгэмд байдаг. Гэхдээ харьцангуй одоо манай сүүлийн залуучууд энэ дуу хоолойгоо их дуургадаг болцсон байна. Өшөө бас энэ дээр бас нэмж хэлэхэд их цэвэрлэгээний ажлууд дээр одоо яг энэ 14-өн дээр манай нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын одоо 500 гаруй улсын байцаагч нар одоо яг энэ үйл 90 минутын хугацаанд нийслэлийн нутагт байгууллага аж ахуйн нэгжүүд дээр шууд хяналт тавьж ажиллана. Мөн хороодын засаг дарганаар дөрвүүдийн тамирын газрын хилцсэн одоо энэ хүмүүс маань оролцоог нэмэгдүүлэх байдлаар тийм энэ илүүтэйгээр бид бол ямар нэг байдлаар торгох шийдвэр гэдэг чиглэл бол урьдтай барихгүй байгаа. Гол нь та одоо гараач тий өн дээр ажиллаж гин гэдэг дээр нь хяналт тавьж байгаа. Үнэхээр одоо бид бүх нийтээрээ зарлчихсан үргээ биелүүлэх ёстой ийм ажил арга хэмжээндээр үргээ биелүүлэхгүй байгаа аж ахуйн нэгжүүд бол хууль тогтоомжинд байгаа хариуцлага хүлээх ёстой. Биднийг багаач одоо зүлгэн дээгүүр явбал 25 төгрөгчлөө тийм торгодог тийм систем бас байдаг байсан санагдана. Одоо иймэрхүү хөшүүрэг байх уу? Одоо яг хуулинд байгаа болчгийг энэ газар дээр хэрэгжүүлэлтэн дээр жоохон төвөгтэй байна л да. Дээрэс нь манай энэ зөрчлийн хууль тэгээд энэ бусад одоо яг энэ хариуцлага тооцоох салбарын хуулиуд энэ хэдний хоорондын бас процедурын зарим нэг төвөгтэй асуудлууд бас байгаа. Гэхдээ
зөрчлийн хуулиа барих, салбарын хуулиа бариад мэргэжлийн хэлтийн байс гэсэн бол зохиц журамжийн дагуу торох ажлуудыг аль боломжоор хариуцлага тооцоод явж байгаа. Тэгэхээр одоо хуучин чинь бол нөгөө улаан ийм юу зүчээл те эргүүл хийгээл те орчинд одоо бүх талаараа хяналт тавиал явждаг. Тэр хүнээс одоо айж имээдэг. Одоо ч ерөөсөө нөгөө бусдаасаа айж имэн гэхээ болсон. Бусд нь ч нөгөө нэгэндээ хяналт тавьж шаардлага тавихаа болцсон байна л да. Одоо магадгүй бид уг нь нэгэндээ шаардлага тавиад эхэлдэг. Нэгэн рүүгээ ядаж одоо асуудал тавиад ингээ эхлэх юм бол масаараа ингээд эхлэхээр нөгөө цөөнх засрах юм бүрэн боломж байна. Энэ нийгэмд одоо хог хаягдл хайдаг, магадгүй зөрчил гаргаж байгаа энэ аж ахуйн нэгд иргэдийн тоог бол харьцангуй цөөхөн гэж бид харж байгаа. А яг энэ ухамсартай хогоо хаяхгүй байх гэдэг ийм ирмэлцэл нь масс байгаа учраас энэ масс маань одоо тэгвэл энэ давуу талаа ашиглаад энэ зөрчил гаргаж байгаа хүмүүст бас анхааруулга өгдөг, шаардлага тавьдаг тийм машины цонхоор одоо шүлсээ хайж чинь, танхимынхаа хогийг хайж чинь тийм энэ юмнууд төр одоо сигналддаг, хөөе хилдэг тийм энэ талаар одоо ярьдаг, дуурдаг. Гэртээ байж итл гадагшаага хогийн савнд хогоо хаях байтал хогныхаа савар ингэ шидчихэж чинь те зарим нэг нь зарим нь яг өндөр зорилттой тавьж чинь. Оцсондоо хүртэл хогийн сав 5 алхам хүрэхгүй байхад ч л үүдэндээ гаргаа хийчихэж шүү дээ. Одоо тийм иргэд байна те. Энэ бол уг нэг цөөхөн гэтэл яг энэ иргэд маань өөрсдөө л энэ дээр тавихтай хөршин одоо хандаад та ингэж болохгүй. Энд нийтээрээ хоёлаа бүгдээрээ цуг амьдарч байгаа нийтийн байр гэдэг ч юм уу тийм ийм байдлаар нийтийн эзэмшлийн гудамжийн талаар тавьж одоо хог хаях гэж байгаа бол энд бид нийтээрээ зөвхөн таны эрх биш таны одоо тавьж байгаа нь бол бусдын эрх хөндөгдөж байгаа гэдгийг айгүй сайн хэлж ярьдаг ийм л болох нь айгүй чухал байж байгаа. Нийслэл хотод маань бүтээн байгуулалт тасралтгүй өрнөж байгаа. Тэгэхээр барилгын хог хаягдал гэж нэг асуудал байна л да. Тэгэхээр барилгын хог хаягдал чинь хэмжээ нь бол их байдаг. Тэгээд бас хаях газар бас хэцүү байдаг юм шиг байна. Энэ асуудлыг ер нь яаж зохицуулж байна? Хараа яаж тавьж. Тэгэлгүй яхаа одоо яг энэ хараа хяналт нэгдүгээрт алдагдчихад байгаа төвхтэй асуудал. Тэгэхээр энэ дээр хамгийн нэг түрүүнд бид нэр барилгын хог хаягдлыг ямар ч байсан боловсруулах үйлдвэр буюу ангилж ялгадаг, буталдаг ийм байгууламжийн асуудлыг яригдж байгаа. За энэ дээр бас Европын цэргийн боцолт банкны одоо төслөөр бид төсөл нь хэрэгжээд эхлэхээр одоо бэлэн болцсон байна. Энэ төслийн хүрээнд бид барилгын хог хаягдлыг хүлээж аваад бутлаад төмөр арматур бусад одоо бетон тоосхны хаягдлуудыг бутлаад найр жижиг болгоод эргүүлээд тэрийг одоо зам барилгын ажилд буцаагаад ашигладаг болох ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Тэгэхээр энэ үйлдвэрийг бол бид энэ жилд бас эхлүүлэхээр энэ төслийн хүмүүстэйгээ бас хамтраад ярилцж байгаа. Энэ шийдвэрүүд одоо дундахгүй ингээд хэрэгжих шийдвэрүүд гарчна. Тэгэхээр одоо бид бол Улаанбаатар хот барилгын хог хаягдал, ахуйн хог хаягдлын цэгүүд дээр хаях биш. Тодорхой одоо зориултын цэгт байгууламжид авчиж буулгадаг юм болно. Үүн дээр одоо нэг гол одоо барилга тээвэрлэлтийн асуудал байж байгаа. Манай барилгын компаниуд энэ дээр зардлаа хэмнээд нөгөө төвлөрсөн хогийн цэгт очихоос төгшөөд юм уу те ийм байдлаас үүсээд дээрэс нь тэрний цаашаа найруулгын зургууд жолоочийн асуудал байна. Жолооч барилгын компани үүргээ өгчдөг. Гэтэл жолооч мөнгө эмнэх гээд замд авчиж хайчдаг. Тэгтэл одоо сая бид өнгөрсөн онд баталсан хог хаягдлын тухай хуулиар хэрв та автомашинтай явж байгаад хог хаягдал ил задгаа одоо хууль бусаар хайсан тогтоогдох юм бол таны машин улсын орлого болохоор хуулинд одоо хариуцлага огцсон байгаа. Тэгэхээр энэ дээр бас манай барилгын компаниуд энэ чиглэлийн үйл ажиллагаан дээр ажилладаг жолооч нар маань тий анхаарах хэрэгтэй. Тэгэхээр одоо заавал одоо том машинд хурагдах биш. Жижиг машинтайгаа явж байгаад багажийг онголгоод шуудагаар нь хог хайдаг улсууд ч байж жалганд авчаал тий. Энэ тохиолдолд ч мөн адилхан таны тээврийн хэрэгсэл улсын орлого болох ийм одоо бас хуулийн хатуу зохицуулалттай болсон гэдгийг бас. Тэгэхээр зуслангийн хог хаягдлыг одоо хаанах хариуцах уу? Тухайн дүүрэг нь хариуцах уу? Тэгэлгүй яхаа зуслангийн хог хаягдал зуслан гэдэг нь өөрөө бас нийслэлийн нэг хороо учраас энэ өөрөө манай нийслэлийн дүүргүүд дээр хог хаягдлын үйлчилгээний байгууллагууд гэрээтэй ажилладаг. Тэгэхээр тухайн зуслангийн бүсийн юм зуслангийн хороог хариуцдаг хог хаягдлын үйлчилгээний байгууллагууд зуслангийн хог хаягдлын цуглуулалт тээвэрлэлтийг хариуцаад явдаг гэсэн. За танд баярлалаа. За их хүмүүстээ бид онцлог зочны цагаараа Улаанбаатар хотын захирагчийн ажлын албаны тогтчлт хог хаягдлын удирдлагын хэлтсийн ахлах мэргэжилтэн аргууныг үрж ярилцлаа. Бид уран дулааны улирал эхэлж байгаатай холбогдуулан нийслэл хотын тогтчлт ногоон байгууламж мөн ирэх Бямбарагт буюу 4-р сарын 14-ний өдөр нийтийн 90 минутын их цэвэрлэгээ болох гэж байгаатай холбоотой мэдээллүүдийг үзэгчдэд хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.